даваасрын дарга ерөөсөө энэ мөнгө хүлээлт хөрөнгө оруулалтанд нэмэгдсэн. Энэ бол амжилт гэж хэлж яах юм. Мөнгө хүлээлтийг хийх хөрөнгө оруулалт дэмжсэнийг амжилтгэ сууж идэг ямар сони. Харин баялаг бүтээгчид болмоор байна шүү. Тэгэхээр Монгол банк цаашдаа энэ банк ус санхүүгийн байгууллагыг хумих асуудлыг зохицуулах хэрэгтэй. Энд чинь бүгд нэг мөнгө хүлээгчид болчих юм бол баялаг бүтээгчид байхгүй шүү. Яаж айлын байр бий болох юм? Баялаг бүтээх мөнгө нь мөнгө хүлээгчид рүү ороод байж болохгүй. Энийг дэмжиж болохгүй л гэдгийг хэлэх гээд байна. Харалтаа жилийн 40% хүүтэй. Гэхдээ энэний оронд энийг баялаг бүтээдэг болгомоор байна шүү. Банк ус санхүүгийн байгууллага ингэж өргөжөөд байхаар арилжааны банкуудаар эргэх хадгаламжинд эргэх тодорхой хэмжээний мөнгө чинь банк ус санхүүгийн байгууллага руу явчаад байгаа юм. Банк ус санхүүгийн байгууллага хадгалан зээлийн гошоо эднийг хумиж өгөх юм бол аяндаа тэр чинь хадгаламжаар тэр арилжааны банкндараа байгаад жилийн ятгнаа 20% болно. Бүр одоо бүр байлагт 25% болно. 40% болохгүй шүү дээ. Тийм учраас үгүй энэ талаараа та нар бодооч ээ. Манай энэ төрийн аль басч байгаа хүмүүсийг хилж байгаа хариултыг харахаар их сонь байд юм аа. Тухайн үед мөнгө л орж иржүүл мөнгө л олж ивэл яхаас чамаагүй. Ашиг л олж ивэл яхаас чамаагүй. Ийм байдлаар бодлого боловсруулдаг байхгүй юу? Тэгвэл эний чинь мөнгө олоход учирвээ. Ашиг олоход учирвээ. Байгалийн дарах баялгаа биш. Баялаг бүтээчтэй дэмжих талаас нь бодлого боловсруулах хэрэгтэй. Санхүүгийн зохицуулах хараа тийх ёстой шүү дээ. Баялаг бүтээчтэй дэмжих бодлого боловсруулах ёстой байхад мөнгө хүлээлтийг дэмжих бодлого боловсруулалт сууж яддаг. Энийг амжилтгээ сууж яддаг. Энэ өргөлттэй байгаа зү. Банк ус санхүүгийн байгууллага мөнгө хүлээж чийдэж шүү дээ. Үнэн шүү дээ. Тэгэхээр энийг боловлуулалт багасгах. Тэгэлгүй яхаан дахин хэлмээр байна. Энэ 50% хувьтай 40% хувьтай жилийн ингэж мөнгө өсгөх энэ хүлдэг дэмжих юм хийж болохгүй. Одоо юуг нь ойлгох байдгийг бодит юм нь шүү дээ. Одоо валютын ханш өссөн байгааг хар. Энээс одоо шатхууны үн өссөн байгааг хар. Бүх бараа бүтээгдэхүүний үн өссөн байгааг хар. Ийм л болж шүү дээ. Баялаг бүтээгчдийг дэмжих хэрэгтэй байна аа.